자, 오늘 들어 솔로몬이 동 니트웨르 빌딕 저러가 가서 아름디 후르텔 함께 할츠가 인 우게레 담줄라 이츠니 가냠식대 하일 다니엠들을 데려 누구랑 백벌 토가 자 니게스 타 후르텔 빛 솔슨 바가 솔로몬 항 술라미 미크테 군으로 일슨 쇼데 다힌 일벌 예수스 빛으로 일슨 게 송옥 예수스 빛이니 하일슨 티모츠라스 스윗 부스쿠이 벌슨 빛 보르카니 하일이 암스지 마시 바일랑 아미나 운셀데르 타나마 암사체 히멘 힐스마가 자 조르가두가르 이시르틀레사 하르힌 볼 하이릭 암스스니 다라 앙오 오타 이르츠베가 저르칠드니 토하 이르츠베가 빛 예수식 하이릭랑 예수스트 이티게 숨초단다 야프자흐다 아소달 가르차가 슈데 바르크팀 주일링 힐릭 볼듬티 요마 자 조르가두가르 이시르틀레사 하리 бор химэнг намай бү хирэдээж чипсэн байна. Хин нэгин тэр сүйд бүсгүй рүү хандаж ширтдэг байсан учраас ингэж хэлж байгаагүй юу? Бор химэнг намай би бор байна. Би суулдрэй байна гэсэн үг юм. Би альта буруу хийсэн чи намай бү ширтээж гэсэн үг юм. Учир нь намай нар төлсөн юм. Усан үчмийн талбайд очоод өдөржингөө ажилласан болохоор гадуур яваад ажилласан, ядарсан, тэгээд нар намайг төлсөн. Тийм учраас би боббор юм аа гэж хэлдэг. Эхин минь хөвгүүд надад уурлаж, намайг усан үчмийн талбай ин арчлагч болгосон билээ. Би өөр нь усан үчмийн талбайга арчилсангүй. За сүйд эмэгтэй юу тухай ярьж байгаа болов? Эхин минь хөвгүүд Дахин хэл бол акнаар байна тийм ээ. Акнаар нь сүйд бүсгүйд уурсан байгаа. Чи ажлаа яагаад хийхгүй юм бэ? Яагаад ингэсэн талбайга арчлахгүй юм бэ? Гэт загнадаг байсан. Тэгээд загнуулан өдөр зөнгөө талбайд ажилласан болохоор нүур маань бөгбөр болсон гэсэн үг. За энд их гэх юм бол чуулганыг хилдэг. Эхин хөвгүүд гэх юм бол акнарыг хилдэг. Акнаар маань чуулганы өдөрлөгчдийг эсвэл чуулганы актуунар гэд хэлэх болно. Есүсийн хайрыг амсаж, Есүс итгэж чуулганд очоод, чуулганд үйлчилж ихэрсэн гэсэн үг. Харин ямар нэгэн асуудал гарсан болохоор харилцаа, ширүүн, хатуу, мөн зөрчилтөн гарсан гэсэн үг. Яг чуулганы хүмүүс буюу чуулганы өдрөдөж сүйд бүсгүй уурцсан болов. Магдгүй сүйд бүсгүй бардам байсан болохоор Ари төлөвшгүй байсан болохоор уурсан ч магадгүй. 6 дугаар ишрийн хамгийн сүүлийн хэсгийг харах юм бол уурсан шалтгааныг бид мэдэж авах боломжтой. Сүйд бүсгүй ингэж хэлж байна. Би өөрийн усан үзмийн талбайга арчилсангүй гэж хэлдэг. Эхин хөвгүүдийн усан үзмийн талбай гэх юм бол чуулганы үйлчлэлт гэж хэлэх холно. Өөрийн усан үзмийн талбай гэх юм бол өөрийн мөн чанар гэж хэлэх холно. Чуулганда орчиж үйлчлсээрээ ажилласаараа байсан харин өөрийн усан үзмийн талбайга арчилсангүй. Дахин хэлбэл төлөвшөөгүй гэсэн үг. Загвай чуулганда явж үйлчлж ихсэн харин өөрийн мөн чанарыг сайн халамжилж чадаагүй гэсэн үг юм. Есүсөр хандсан анхны хайрыг амссан учраас хав халуун байгаа харин мөн чанарын хувьд арай суул байгаа учраас хүмүүсийг гомдоодөг. Мөн бардам зангтээ ханддаг. Тийм учраас хүмүүс сүй бүсгүйгээс гомдол авдаг. Тэгээд уурцагаахгүй. Ийм зүйлээс би юу сурах боломжтой вэ? Би Бурханыг хайрлах хэрэгтэй буюу хүмүүсийг хайрлах хэрэгтэй. Хорсыг өөрийгөө хайрцаг ашигэ хайрлах хэрэгтэй гэсэн Есүс Христийн тушаалд анхаарлаа хандуулах хэрэгтэй юм. Есүсийг хайрж ирсэн болохоор хав халуун зүрхсээ тэгэлэрэ. Төлөвшгүй байдлаараа үйлчж болохгүй гэсэн үг юм. Бурханы хайрыг амссан болохоор би Бурханы хайрыг амссан гэд хин нэгнийг сүүмжилж, ялангуяа чуулганы өдөрлөгчдийг сүүмжилж, буруутгаж, шүүж болохгүй гэсэн үг. Бид Есүсийн хайрыг амссан тойлдвол улам таруунаараа чуулганда орцох хэрэгтэй гэсэн үг юм. За, дөрөвдүгээр ишрэлээр орооё. Сэтгэлийн минь дурлалт чи надад хилээж Сүргэчи хаан бэлчээж, чин үдээд чин түүнийгэ хаан эвтүүлнэ. Яанд би хөхтийн чин сүргэн дэргээд, кэблүүртэ имэгтээтэ адилбэх юстэ билээ.
Эзэн минь та хаашаа явсан бэ гэсэн утгатай юм. Өөрийн усан үзмийн талбайг арчилж чадаагүй. Дахин хэлбэл өөрийн зүрх сэтгэлийг, өөрийн бүх чанарыг арчилж чадаагүй. Тэгээд эзний амар амгалан алдсан байгаахгүй юу? Чуулааны ажил хийнгээ ядарч эзний үгийг сонсч чадахгүй болчлоо. Тэгээд эзнийг хайж байгаахгүй. Эзэн минь та хаашаа явсан бэ? Мэдээж Бурханы ажил хийх хэрэгтэй. Бурханы альс нь хараатаагүй, дуудлагын таагүй, гал халуун зүрх сэтгэлээрээ гүйх хэрэгтэй. Гэхдээ Бурхантай дутм харилцаа альдсанаара явж болохгүй гэсэн үг. Бурханы альс нь хараатаагүй, дуудлагын таагүй, зэрэгтэй явх хэрэгтэй буюу Бурхантай маш дутм харилцаатай бэх хэрэгтэй, баланстай бэх хэрэгтэй гэсэн үг юм. Тэр үед болжод жалуу харьюулж байгаа 8 дугаар ишлэлдэр хэрвээ чи мэдгүй аваасаа эмэгтэйчүүдийн дундах хамгийн үжэсгэлэн го бүсгүй минь. Сүргийн мороор оргш явж, хончтын майхнуудын дэргэд өөрийн ишгүүдийг бэлчээ. Бурханыг алдаж, Есүсийг алдаж, замыг алдаж, тэнэж явж байгаа би хүнийг алдсан, төлөвшөөгүй эмэгт рүү хандсан эзэн Есүс Христийн үг юм. Эзэн юу гэж хэлж байгаа вэ? Хамгийн үжэсгэлэн го бүсгүй минь гэж хэлдэг. Есүсийг алдсан, зам алдсан харин ээ чи бол хамгийн үжэсгэлэн го бүсгүй минь гэж хэлж байна. Чи яагаад намайг алдсан бэ гэж зэмлээгүй. Бианга бидний хайрдаг. Бидэнтэй хамт байгаа Есүс Христ бидний болжод залуу зүрх сэтгэл юм. Есүст итгэж Есүсийг хайрлан эзэнт үйлчлэг. Гэхдээ төлөвшөөгүй болохоор мөн чанарын тухай бид арай нэг л биш болохоор дураараа хийдэг, бардам зангаараа хийдэг, муу зан ашиг гаргадаг. Тийм учраас чуулганы үүдрэлгч тэр хүнийг жимэлдэг. Эсвэл чуулганы актунаар тэр хүнд уурдаг. Тийм учраас гомддаг. Тэгэд төлөвшөөгүй сүйд бүсгүй маань эзнээс ингэж хэлдэг. Эзэн минь тэр пастор маань эзнийг хайрдаггүй пастор юм шиг байна. Сайн пастор биш байгаа юм шиг байна. Надруу дайрдаг мухай байна. Би тэр хүний үгэнд орч чадахгүй. Эзэн, би пастерийн үгэнд орохгүй. Би зөвхөн эзний үгэнд их орно гэж хэлдэг сүйд бүсгүй. Төлөвшөөгүй сүйд бүсгүй шиг байгаа гэсэн үг. Тэр үед эзэн юу гэж чөвлөгөө өгөж байгаа вэ гэхээр 8 дугаар ишлэл дээр харъя. Сүргийн мөрөөр урагшаа явж гэж хэлсэн байна. Сүргийн мөрөөр яв гэж хэлсэн. Чи ганцаараа байж болохгүй. Тэр чуулганаас сүргээс хөлдөж болохгүй. Чуулган дотор бай. Чи ганцаараа байж болохгүй. Заавал чуулган дотор сүргийн мөрөөр урагшаа яв гэж хэлж байна. Мөн хоёрдугаарт нь хончтын майхнуудын дэргэд бай гэж хэлдэг. Атлан чуулган дотор хамт олон дотор бай гэсэн үг буюу хончит гэх юм бол пасторуд, аклагчид, удирдлагчид байна тийм ээ. Тэдний эрх мэдэл дотор бай гэсэн үг. Эзэн Бурхан сул дорой удирдлагчаараа дамжуулаад төлөвшөөгүй биднийг дасгалжуулдаг. Энэ эзний арга юм. Тийм ээ. Энэ ертөнцид төгс хүн байхгүй. Харин жирэмдээ бидэнд сул дорой удирдлагчдыг чөвшөрж байгаа шалтгаан нь бидний тасгалжуулахын тулд юм. Курдхын голчлолт жалуу сүйд бүсгүй рүү хандаж юу гэж зөвлөрч байна? Өөрийн ишгүүдийг бэлцээ гэж хэлсэн. Чам даалгасан ажил дээрээ итгэмжтэй бай гэсэн үг юм. Баг ажил байсан чи тэр ажил дээрээ итгэмжт бай хэмээн ярьдаг. Юстгэр ишрэл дээр орё. Голчлолт жалуу үргэлжлүүлэн ярьж байна. Хонгор минь чи надад паруны тэргнүүдийн дундах гүтэн минь адил болоо гэж хэлсэн. Божид жалуу болсон Есүс байнга сүйд бүсгүй, төлөвшөөгүй сүйд бүсгүй урамшуулдаг, магтдаг, хонгор минь гэж дууддаг. Соломоны дуу унших юм бол хонгор минь гэсэн үг нь 22 удаа гардаг. Бид сул дээрээ байгаа харин ээ, эзэн бидний рүү хандж хонгор минь, хайр минь хэмээн дууддаг. Үүнээс сул дорой нэгэн харин эзэн сүйд бүсгүй рүү хандж юу гэж хэлсэн бilé? Чи надад паруны тэргнүүдийн дундах гүтээ адил гэж хэлсэн байна. Египет
Паро хааны тэргүүнүүдийн дундах гүү гэх юм бол хамгийн хурдан гүйдэг, хамгийн хүчтэй мөр гэсэн үг шүү дээ. Сүлдри эмэгтэй харнаа тэгж магтсан байна. Бурханыг хайрсан, Есүсийг хайрсан гал халамжруусаа тэгэлэрээ эзэнтэй үйлчилж байгаа харнаа төлөвшөөгүй болохороо пасторуудыг, ахлагчидыг уурлуулдаг. Гэхдээ Бурханы үгэнд тэр даруй дуулгартай байж үйлчилж байгаа тэр дуулгартай байдлыг тэр халамжруусаа тэгэлийг эзэн магтсан байна. Дараа 10 дугаар шилтрөөрий. Унчлаг чүлдтэй хадсарч ин ширэн чүлдтэй хүчүүч ин дур булаан инхли. Сүйд бүсгүйн хадсар маань юутын адил гэж ирсэн билээ? Унчлаг чүлдтэй адил гэж ирсэн байна. Хадсар маань сэтгэлийн хөдөлгөөнийг илэрхийлдэг. Инээлтийг тэсэж чад. Долимскойч гэх юм бол хурдан арчиж чад. Харин хайрдаг хүмүүсийн өмнө ичээд хадсар маань уг улаан болж байгаа зүйлийг нууж чадахгүй шүү дээ. Дахин хэлбэл сүйд бүсгүй чүрх сэтгэл маань эзэн Есүсээр хандсан хайрын чүрх сэтгэл маань тунгалаг цэвэр гэсэн үг юм аа. Бутлаа хайрыг илэрхийлдэг сэтгэл биш. Хайр цагаа тэр хайрыг нууж чадахгүй чин сэтгэлийг, чин хайрыг илэрхийлдэг. Сүйд бүсгүй сул тал байсан. Арай төлөвшөөгүй учраас чуулганы удирдагчдээ, чуулганы ахトゥу нартай харьцааны асуудал гаргадаг. Гэхдээ эзнөр хандсан хайрын чүрх сэтгэл маань тунгалаг цэвэр чин сэтгэлтэй гэсэн үг юм аа. Тийм учраас эзэн бурхан сүйд бүсгүй магтсан байна. Шүрэн чүлдтэй хүчүү чин дур булам инхрий. Хүчүү маань сэтгэлийн тэнгийг илэрхийлдэг. Бурханд дуулгартай байхын тулд сэтгэлийн тэнгийг гаргаад сэн хичээж байгаа гэсэн үг юм аа. Уг ерьягара алдаа буруу байсан чи эсэнд дуулгартай байхын тулд их хичээдэг. Чи дуулгартай байдгаа. Чи сэн хичээж байгаа хэмээн төлөвшөөгүй сүйд бүсгүй болжод чалуу магтсан байна. Өнөөдрийн хамгийн сүүлийн ишрэл 11-ийг харъя. Цамд бид мөнгөн үнэлэгтэй алтан зүйлийг хийж өгнө. Монгол Библиэр уншин бод найчууд хэлсэн үгээр бичсэн харнаа. Болжод залуу ирсэн гэд оолгогвол илүү сайн гэж бодож байна. Алтан зүйлд гэх юм бол болжод залуу сүйд бүсгүйд өгч байгаа хуримын билег юм. Тунгаан үед алтан зүйлд юрийн хааны хүүхэд ил хийж чаддаг. Мөнгө гэх юм бол авралыг илэрхийлдэг. Монгол чигсэн бүр дээр үед дүүдэрчин байхта ястан ястан хоорондоо дайн хийсэр байсан, харилцаатай байсан. Тэр үед нөгөө ястан надад өгч байгаа ямар нэгэн ар хийч юм уу, ямар нэгэн ундаа тэрийг шууд өөхний өмнө өөрийн мөнгөн бүгч хэрэглээд шалгаад энэ ар хийч дотор хор байна уугүй гэдгийг шалгаж байгаа шиг мөнгө гэх юм бол авралыг илэрхийлдэг. Эзэн Есүс сүйд үсгүй болсон бидэнд алтан зүйлийг билегээр өгдөг. Бидний ёроож байгаа гэсэн үг. Мөн бидний аварна гэсэн үг юм. Сүйд бүсгүй үнээр эзэн Есүсийг хайрсан харнаа сул тал их байсан. Тийм учраас чуулганы удирдагчдээ, чуулганы ахトゥу нартай байнга асуудал үүсгэдэг байсан. Харнаа эзэн мөнгө үнэлэгтэй алтан зүйлийг билегээр бидэнд өгөн гэж хэлсэн байна. Бидний сул талыг аварна. Бидний чөөрсөн зүйлийг битүүлнэ. Мөнгөөр авралаа. Тийм утгатай юм. За өнөөдөр Соломоны дон 1-р бүлэг 6-аас 11 хүртэл сурсан байна. Есүсийг их хайрсан, халуун зүрхсээ тэгэлэр хайрсан сүйд бүсгүй. Эзний төлөө болж чадлаа. Есүс төлөө үйлчилж байхдаа, чуулгандаа үйлчилж байхдаа арай төлөвшөөгүй болохоор, сул дорой болохоор, мөнгө чанарын хувьд асуудалтай болохоор бянга асуудал үүсгэдэг. Пасторуд, чуулганы ахトゥу нартай асуудалтай болсон. Харин эзэн тэр сүйд бүсгүй зэмлээгүй, хөөгөөгүй. Түүнийг ерөөсөн байгаа, түүнийг аварсан байгаа, түүнийг магтсан байгаа. Тийм ээ. Эзэн бидний магтж байгаа болохоор бид Иесусын жинхэнэ сүйд бүсгүй болгоход нь төлөвсөн сүйд бүсгүй болох болно.